Дахуул аймгийн онцгой комиссын шийдвэрээр зорилттой бүлийн 2000 өрхөд хүмүүсийн багц ариун цэврийн багцыг улаан загалмай хороо дэлхийн зөө олон улсын байгууллагатай хамтран олохоор олсон. Энэ дагуу зорилттой бүлийн 300 өрх нийт аж ахуй үйлчилгээний газрын 200 ажилтан албан хаагчдад тусламжийг гардуулан өгч эхэллээ. За аймгийн онцгой комиссын шийдвэрээр өнөөдрөөс эхлээд 2000 айлд одоо хүмүүсийн тусламж үзүүлэх ажил эхэлж байна. За өнөөдөр бол одоо төлөвлөгөөгөр бол 300 өрхөд ямар ч байсан хүмүүсийн тусламж эмчилгээг үзүүлэхээр ажиллаж байна. За энэхүү ажилд маань бол аймгийн онцгой комиссын одоо шийдвэрийн дагуу хөлмөр халамж үйлчилгээний газар улаан загалмай нийгэмлэг, за дээрэс нь хүүхэд гэр бүл хүүхэд залуучдын хамт хөгжлийн газар гэсэн энэ байгууллагын албан хаагчид ажиллаж байна. За нийтдээ 6 ажлын хэсэг 27-8 одоо албан хаагч энэ хүнс түгээх ажилд ажиллаж байна. Дархан сумын 15 дугаар багийн иргэн Нямахүүн мэдрэлийн гаралтай менингит төвчний онцгойгоор хөгжлийн бэрхшээлтэй болж 2016 оноос эхлэн нийгмийн халамжинд хамрагдаж эхэлсэн юм а. Эхнэрээ алдаж 10 настай хүүгийн хамт үлдсэн тэрээр хэвтрийн өвчтэй байсан бол өнөөдөр тэргэнцэр дээрээ сууж ойролцоо дэлгүүртээ орж өөрсдөөлөх боломжтой болсон талаар ярьж байна. Бүх нийтийн бэлэн байдал зарсан энэ үед Нямахүүтэй адил хүндхэн амьдарч байгаа иргэдэд энэ хүү хүнсний багц ариун цэврийн багцыг олгож байгаад тэд баяртай байлаа. Надаа аюул тасалж их дэмждэг юм а. За одоо би бүр хэвтэрт байж байгаа. Одоо ингээд хөл дээрээ басаад одоо аваа болчиход байгаа. Одоо энэ халамжийн хилцэн хүмүүс ингээд хороо засаг хороо дүүрийг одоо энэ халамжийн хилцмэлчээс одоо энэ шарууг үз дээр авах байгаа. Энэ халамжийн хилцээ. Энэ хүмүүс надад аягүй их тасалж одоо ингээд одоо энэ бүхний хүчинд одоо би болсон хөл дээрээ болсон. Одоо би бүр хэвтэрт байсан. Би бүр бөхсөөрөө мүлгдэг байсан. Би ингэж өндөөж чаддаггүй байсан. Бүр байнгын хэвтэрт байсан. Тэгж байгаа одоо би харин бүр одоо хөлдөр одоо өндөж босдог болоо суудаг болоод тэргэн дээр өөрөө суудаг болоо энэ тэргээрээ яваад одоо би энэ доошо дэлгүүр ороод ирдэг бас энэ гудамаараа ингээ явна өдөрт бас яваад ингээ хөдөлгөө хийгээд өөрөө бас ингээ хөдөлгөөд байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийн тасламжаараас өндөө сайхан болж гэнэ үү? Сайхан болж. Сайхан сайхан та бүдэд баярлалаа. Өстө сайхан байна. Гоё болж байгаа гоё болж. Хоёлаа гэдэг. Хүүдэг хоёлаа гэдэг. Хүн сурагч уу? Манай энэ сурагч 5 дугаар анги. Сургууль сурагч. За тэгээд аймгийн засаг дарга болон аймгийн онцгой комиссын хамт олноос та бүхэнд тодорхой хэмжээний үнсний төвлөрсөн үзүүлж байна. Тэгээд баярлалаа. Нэрүүл хэлхийг хүсье. Бие сайн бодороо одоо энэ цар тахлын үед тийм ээ. Аль болох одоо халдвар хамгаалаа сайн сэхэрээ. Сайн сэхэж байгаа гэж. За. Аа, баярлалаа. Та бүхэнд бас их баярлалаа хаа. Баярлалаа. Хүнсний болон ариун цэврийн багцыг хүрэх ажилд хөдөлмөр халамж үйлчилгээний газар, гэр бүл хүүхэд залуучдын үйлчилгээний газрын ажилтан албан хаагчид 6 хэсэгт хуваагдсан халдвар хамгааллын дэглэмээ баримтлан хүргэж өгч байгаа. Өнөөдрийн байдлаар нийт 500 өрхөнд тусламж үзүүлсэн бол цаашид дарахны хэмжээнд 2000 өрхийг хамруулах юм аа.